Амари Робинсон өндөрлсөн тоглолт ихний тоглоог Улаанбаатар Амазонс баг хийхээр болж байна. Ярин цэцэг, болор цэцэг өмнөх тоглолтод 17 гомжтой дамжуултыг болор цэцгээр гүйж эмэгтэй дээдлэгийн рекордыг тогтоосон. Болор холын зай шилдэг гүйцэтгсэн. Тоглолтын нээлтийн оноо. Болор авлаа. Тэгээ болор цэцэг баруун давдсан зовчин дээрээс холын зай шилдэг гүйцэтгсэн. Онцлог үеийн тоглолтын оноо авлаа. Сэр багийн руу орж ирсэндээ өөрөө бүтээлбэрээр ороод ихийгүү байлаас өөрчлөлт авсан амжилттай. Ярин цэцэг задлсан, болор эрдэнэ суларсан холын зай шидэл тэнд тоглолтод 2 тоо онгож байна. Задлж байна. Их туул Тэрүүг нэрсэн багийн 5 дахь оноо. За их туул өмнөх тоглолтын дээр бол өнөөдрийн хамгийн сайн Хулан Амари Робинсон дондоо зай шилдэг гүйцэтгсэн. Шидэлт амжилттай. Амари Робинсон 3-3 бас тоглолт гүйцэтгсэн байгаа. Альбисор тийм. За эрдэнэчлэн дасгалжуулагчид бол Скорпионс нэртэй байхаас эхлээд дээдлэгт гарч ирсэн цагаас нь одоо. За бөмбөг их амархан алдсан. Болор эрдэнэ хурдан тоглоонд гарч ирээд амархан 2 оноо авсан. Хувийн 8 дахь оноо эхний үеиг болор эрдэнэ маш сайн. Ариун цэцэг дээр ирсэн. Ариун цэцэг маш гоо дамжуулалтыг гаргасан да. Болор цэцэг суул 3 он шидэлээр дунсан. Робинсон самбраас авлаа. За яг л гарт нь өглөө дөө ариун цэцэг амархан 2 оноо авсан. За засварлагч ойрхон байна да. Юутыг хулан л өгж байгаа юм байна. Эргээд доор ариун цэцэг өөргөөж хоёр суулчийн дамжуултууд яг л ирж байна да. Амазонс маш хурдан дотлоонд орж байгаа да. Хулан суусал коридороор явж ирээд 2 оноо авлаа. Хувийн 4 дахь оноо Амазонс хэдий байсан юм тоглож. Ариун цэцгийн самбарцсан довтлоо амжилттай. Дээдлийг Нарангоо инхлэн гаргалцсан бүтээлбэрөө яваад орсон. Орны нарангоо. Энэ тоглолтын ихний өөр. Улаанбаатар Амазонсоос болор цэцэг баруунда бүтээлбэрийг онгойлгосон тоглолт амжилттай. Хамгаалалтын мөрчтөн зориг өмсчээ. 3 дахин нугалчжээ. Тэгээ багаараа нэг л оновчтой дамжуултыг өгсөн. Энэ удаарын шийдэлт амжилттай. За гэтээ бас л нэг хэрэгэлтийг авчирч ирсэн. Шийдэлтүүдийг хийж үсэн дамжчиндаа Нарангоогийн үлийн ажиллагаа гоё болсон тоглох амжилттай. За тийм Амазон Нарангоогийн слоныг аваад орсон хулангийн өөдөөс зөрөгтэй гоё довтлоо байна. Болчлоо. Болор цэг эргээд хулан энд суларсан холын зан шидэл дамжуулттай болсон. Багийн 42 дахь оноо болж байна. Улаанбаатар Амазонс юуна алтан од багуудын тоглолтын 3 дугаар үе эхэлж байна. Үеийн эхний оноог Баатрын болор эрдэнэ. Болор эрдэнэ бөмбөгийн тасалсан хурдан дотлоонд гарч ирээд болор эрдэнэ 100 гарын дотлоо амжилттай болсон. За яг л өөрийнх нь хийдэг зүйлтэй. За дамжуулалт хөдөлгөөний эсрэг чиг ирсэн бөмбөг таслагдсан хулан урагшаа хурдгээ гараад ирсэн солгоогарын төгсөл амжилттай. Ерөөсөө дамжсан дээ. Намын эрдэнэ холын зай шидэлт амжилттай. Бөмбөг алтлаа болцоо. 2-3 гуулаа гарч ирсэн инх туулын дотлоор амжилттай болсон. Багийн 19 дахь нь боллоо. Түүнийх амжилттай боллоо. Ариун цэцгийн дотлох амжилттай. За мэдээллийгүүдээс Улаанбаатар таавсан доошоо байрлалын даавраа оруулж өгсөн дөө. Нийт дотлох амжилттай. Ариун цэцгийн гарыг давуулсан. Болор цэцгийн эсрэг шахаад маш хэцүү байдлаа самбартаад явуулсан дотлооны амжилттай. Эргээд маш хурдан урагшаа дотлоонд шилжсэн. Гэхдээ болор цэцгийн дамжуул таслагдсан. Эргээд юуна алтан од баг 2 хэсэг дөрвөлээ гараад ирсэн. Нарангоо энэ тоглолтод ихний удаага болон шилдэг амжилттай болгосон. Ерөөсөө нэг оноо шилжиж байна. Болор цэцэг Робинсон за Нарангоогийн эсрэг тоглолцоод байгаа шүү. Энэ удаа амжилттай. 2 хамгаалч болоос. За их туул дайраад орсон шүү. Болор цэцгийн өдөөс 2 оноо авлаа. Робинсон Анамридны эсрэг довтлох амжилттай. Маш гоё хөдөлгөөнөөр хэлбэг оноо авлаа. Үе 14 дахь оноо болсон. Эрдэнэ дундын зай шидэлтэн амжилттай. Нарангоогийн эсрэг гарч давталсан Робинсон амархан дотоогоо алдсан шүү. Уртнасан хатаад Робинсон гэсэн. Энэ удаар оруулсан. За 10 секундын цаг дуусгаад үлдсэн. Соёлма хөөргөд явуулсан довтгоо гаалцсан өөрөө 2 дахь болцыг үүсгэсэн оноог авлаа. Ингийг авсан да зүүндээ өдөлсөн дамжуулалт
таслагдсан. Инхлэн талбай дээр орж ирээ болдгоо агэрсэн ялсгаж болох чихэл бүхэн төнгөө байна да цаана. За инх туул оногаалаа. Шууд солилцоог оруулж ирэхэд бэлэн болжээ. Болорцэг солилцоог санал дээр суусан байгаа харагдаж байна. Амар Робинсон довтлогын амжилттай нэмэлтийг шилдэг. Шилдэг одоо эхний тоглолт нь шууд энэ болж байгаа. Том багийн эсрэг эхний тоглолтоо хийж байна. За болорт нь. За тэгээд самраас өмбөг авалтаар аримтсгийн дараачаас 2-т ашигтай зад дамжуулалтаар 7-т бичигдэж байна. За оноо авалт нэр хулангийн үед бол нэг 600 Болорцэг самраас өмгийгээ дурш ордон довтлогыг ихлүүлсэн Баатрин болорт нь. Андуултын 6 дахь үндэсний зэг. За дамжуулалт болордон дээр ирсэн дундын зайшилт нь амжилттай. ямар ч тач эзэндээ ирсэн болорцэг эргээ болор эрдэнэ. Дундаа шилдэг үүсгэсэн болор эрдний шилдэг амжилттай болсноор өнөөдөр онооны хөө 10 төрж байна. За одоо ердөө 2 хоноо. Wings дээр нэг халтрах төгсөн шүү. Тэгсэн. Бас нэг back to back тоглолттой. Болорцэг тоглолтын төгсгөлд одоо баазар шат гэж байна. Баасан тулам завчин дээрээс холын зайшилт нь амжилттай 3 оноо. За хоорондоо ойлголцсонгүй бөмбөгөө алдсан ихлэн урагшаа ордон довтлоонд орж ирсэн оногаалаа. Эхний оноо Нөгөө амжилтгүй болор эрдэнэ 2 тууламжийг үүсгээд задалсан Эрдэнэод холын шилдэг үүсгээд амжилттай болсноор Улаанбаатар Амазонс багаас талбайд гарсан бүх тоглолтоо тусгах хаа. За ингээд үзэгчдээ өнөөдрийн 2 дахь тоглолт Улаанбаатар Амазонс Юна Алтан бод багуудын хооронд явагдаж өндөрлөж байна. 88-37-гийн харьцаатай. Улаанбаатар Амазонс баг лигийг 100% амжилттай хэвээрээ тэргүүлж шилжиж байна.